Ирхэм дүүсгчтэй MS телевизийн сурчлах баг баян зүрх дүүргийн дарын хин ганцын буудлын ойролцоо ирээд байна. Тэгэхээр та бүхний харж байгаачлан миний арталд энэ хүүхдийн тоглоомын талбай бас баригдсан байна. Баян зүрх дүүргийн удирдлагуудын хувьд хүүхдийн чөлөө цагаа боловсон өнгөрөөх газрыг бас байгуулсан нь нэг талаараа цаашаалтай хэрэг боловч энэ гүрний доод хэсэгт ялангуяа энэ хэсэгт бол бас хогоор их цугларсан байна л да. Энэ хавийн оршин суугчид бас өөрсдийн ухаац болон хог гинтрээ энэхүү жаалганд ихээр хайдаг байна. Тэгэхээр орон дулаан цаг ирж байгаатай холбогдуулан бас газрын хөрс гэсэж байгаа мөн хог бохирдлууд бас ил гарч байна. Ялангуяа энэ хэсэгт хүүхдүүд бас тоглодог учраас халдварч шар өвчин болон бусад төрлийн халдвар төвчнүүд бас дэлгэрэх нэгэн шалтгаан болж магадгүй байгаамаа. Тийм учраас энэ талаарх мэдээллийг MSD бизнес сурчлах баг та бүхэндээ бэлтгэн хүргэж байна. Баян зүрх дүүрэгт одоогоор нийт 19323 өрх буюу 68775 хүн амьдран суудаг юм а. Баян зүрх дүүргийн хувьд 28 хорооноос нийт 20 хороо нь гэр хороолол бөгөөд энэхүү дүүрэгт хог ачлтын асуудал хүндхэн хэвээр байна. Өмнө нь хогны мөнгөө төлөхгүй байна гэсэн шалтгаанаар хогоо ачдаггүй байсан бол одоо мөнгийг нь аваад ч хогноос салхаа боллоо хэмээн иргэд бухимдаж байна. Хоо энэ манай энэ 21-р хорооны хогны талаар та нар харж байгаа биз дээ. Хогондоо одоо бид нар хогны дунд амьдарч байна. Монголын ярээд хогны дунд өсч байна. Энэ хогноос салгаж өгч харилцаж олон удаа хэлж байгаа. Одоо 21-р хорооны дарга байсан байхгүй. Одоо шинэ дарга тамигсэнгүү мэдэхгүй байна. Хог ачхгүй байна. Би олон удаа очисон энэ дээр. Одоо Батхуйл дарга энийг хардсан бол энэ бид бүгдийн хогноос салгаж харилцаж гэж хэлмээр. Муухай өндөр тандртай байгаа гэсэн нэр олон хөвгттэй Монголын ярээд байна. Иймэрхүү байна. Хог ачж ийн гэж хогны машин ерөөс энэ хөрөхгүй байна. 2012 онд тогтчилт үйлчилгээний газар мөн нийтлэг үйлчилгээний газраас Баян зүрх дүүргийн 28 хороонд нийт 28 хогны машиныг нэмж олгож байсан боловч нөхцөд байдал дээр хогны асуудал дээрдсэн юмгүй байна. Тухайн үед хогондоо аянг өрнүүлсээр Баян зүрх дүүргийн иргэд хогны асуудалд санаа зовход зүйлгүй болно гэж үзэж байсан юм а. Яг одоогийн байдлаар Баян зүрх дүүргэд болохоор Баян зүрх тогтчилт компанид 21 машин, нийслэлийн дүүргийн орон нутгийн өмчит нийтлэг үйлчилгээний газар 21 машин. Ингээд 42 машин бол яг хог тээвэрлэлтийн үйл ажиллагаанд явж байна. За 21 машин маань одоо дүүргийнхаа 28 хорог 14-14-өөр нь хувааж аваад хог тээвэрлэлтээ яг одоогийн байдлаар энэ 3 сарын байдлаар явж байгаа. 3 сарын өмнө нь болохоор нийслэлийн цахилгаан ажлын албанаас дүүргийн гэр хорооллыг бүсчилж хуваагаад энэ гэр хороолын бүсчлийн хог хаягдлыг тээвэрлэдэг байгууллагад маань сонгон шалгаруулалтаар хог хаяглаа тээвэрлэжсэн. 3 сарын 1-ээс эхлээд дүүрэг маань өөрөө энэ цогцолтой хийгээд хог тээвэрлэлтийн цогцолтой хийгээд дүүргээ 28 хороогоо 2 туваагаад Баян зүрх тогтчилт компани орон нутгийн өмчлөлт нийт үйлчлэгний газар гээд 2 байгууллага маань хог тээвэрлэлтийн үйл ажиллагаа явуулж байгаа. Байцаагч бол ирж байгааг нь өстой мэдэхгүй байна. Байцаагч бол өстой бараагийн ч хараагүй. Мөнгөний тал дээр бол автоматар яг тогны мөнгөн дээр авд юм лээ. 2500 гэсэн шиг санаж байна. Тэгээд хэлэхэд ерөөсө тэр нөгөө тогны мөнгө хогны мөнгө авж байгаа хүмүүс чинь тэр сааша хороо хорин руугаа хэл гээл ерөөсө авахыг л авчдаг. Өг хэлэхээр сааш нь хэлгээд ингээд идэв юм лээ. Ирэх үед ирээд байгаа юм одоо яаж ирээд байгааг нь бас сайн мэдэхгүй л байна. Энэ талаа ингээд нэг холбогчод их нэг л удаа аваачаад нэг хогныхаа машины нэг пүнкер байж тээ тэнийг буулгад тавиад энд ингээд хогнууд буулгадаг болцсон. Тэгсэн чи одоо энэ хавийн айлууд нь өдөө энэ хажууд нь 5 м 2 м-ийн зайг төрөхгүй ингээд айлуудын өвд байж хат ингээд энд дүүр хог олцсон. Одоо ингээд улаан болохоор энэ чи одоо ялзраа, дэлзрээ, ялаа батхан шаваад бөө өвчний үүр гарна шүү дээ. Тэгээ энэ миний ингээд одоо хотоочлуулахын хэлмээр эсвэл ингээд хогоо бөөгнүүлж нэг даар цэглэж авах гэж байгаа бол энд дэ өөртөө юм барьмаар юм хороо хорндоо хэлээ те. Тийм нэг хогийн хаслаг мастгын тэр барихгүй бол эр арай дэндүү байна. Эхний гудамны суулын хайлтсуулт хоо хайдаг болоо гэж байна. Энийг одоо энэ усууд дөөсн хэлтмэй баймаар энэ гудамныхан өөртөө мэдмэр юм даа. Хөөхдүүд нь тоглож байна. Хоромын саад байна. Дүүд хоо хайгддаг. Энийг одоо цаанаас хогоо ачуулах харах хэмжээ байд юм уу юу? Уур нь болжгүй л ойрын хөлөөр ачуулчмаар байх юм. Энд ч одоо орон талаа болоод ирэхээр чинь үнэртэй. Тэгэл өндөр тандраа гад ирэхээр чинь амар их юу бохирдлог үсэн ш тийм ээ. Хүний уушиг руу одоо уушиг хортол хандрын хортой бодсоч гарна нян их хилдэрн тийм ээ. Энийг дарын хугацаанд ачуулмаар байна. Миний бодлоо тийм ээ. Одоо өрн талаа болохоос юм л энэ хоогийг одоо хуу ачуулмаар саргаж юмний бодлоо тийм ээ. Одоо яг энэ хоёрын уушиг дайшлаач зүглээ ачуулж болно ш тийм ээ. Тийм ээ. Тийм санаа байна. Шөөх хөтэх.
Тэгэхээр Баянзүрх дүүргийн тогтцолт үйлчилгээний компани ажиллаа нөхцөл байдал дээр иймэрхүү байдлаар хийж байна. Ард иргэдийн зүгээс эдгээрийн үйл ажиллагаанд сэтгэл хангалуун биш байгаа гэдэг нь үйл дээр харагдаж байна.